Сайн байцгаана уу сурагчдаа. Өнөөдөр та бүхэндээ эсэлтийн ерөнхий шалгалтын газар зүүн агуулгын хүрээнд зарим бодлогуудыг хэрхэн бодохыг сэргээн сануулъя. Өнөөдрийн хичээлийн сэдэв бол агаарын чиг ба агаарын даралт. Агаарын чиг гэж юу вэ? Тэгэхээр та бүгдийн сурах өмнөх 7, 8, 10 дугаар ангиудын хичээлдэр үдэд судалсан сурах бичгүүд дээр тодорхойлсон тодорхойлтыг энд бүгдээрээ дахин сэргээн санаа. Хийм мандалд орших усны хэлбэрүүдийг агаарын чиг гэн. Агаарын чигийг хэмжихдээ психрометр ба гигрометрийг хэрэглэнэ. За, газар зүй 10 сурах бичгийн 79-с 80 дугаар хуудастай хэрэглэх аргачлалыг дэлгэрүүлж судлаарай. Яагаад тэгэхээр эдгээр хичээлийг та бүхэн 2 жилийн өмнө судлаж танилцсан байж байгаа. За, эхнийх нь бол чигтэй болон хуурай термометрүүд байж байгаа. Энэ хоёрт нь болохоор чигийг хэмждэг гигрометр гэсэн багж байж байгаа. Энэ хоёрын аль альнаар нь агаарын чигийг тодорхойлох бүрэн боломжтой. За, агаарын чиг нь температураас хамаардаг. Температур буурахад үндсэн хий болох азот хүчил төрөх зөвхөн нягтарч хөдөлгөөн нь удаашрдаг бол усны уурын тоо хэмжээ бол температураас хамаарад буурдаг. За, тэгэхээр газар зүй 10 сурах бичгийн 58 дугаар хуудасд өгөгдсөн одоо дэлхий ба бусад гаригуудын хий найрлагуудыг үзүүлсэн байж байгаа. За, энэ дээр болохоор азот нийт дэлхийн хий мандлын 78%, хүчил төрөгч 21%, үлдэж байгаа хувийг аргон болон ус бусад элементүүд эзэлдэг байгаа. Тэгэхээр одоо голлох энэ хоёр элементийн температураас хамаарсан өөрчлөлт нь нягтардаг байдалтай бол харин усны уурын хэмжээ бол ихсэх эсвэл буурах юм хандлагатай байдаг. За, агаар дахь усны уурын агууламжийг тодорхойлох үзүүлэлтүүд гэж байдаг. Эдгээр үзүүлэлтүүдийг бүгдээрээ дахин санаая. Эхнийх нь үнэмлэхүй чиг. Үнэмлэхүй чиг гэдэг бол нэг жижилхэн агаарт агуулагдж байгаа усны уурын тоо хэмжээ. Үүнийг грамм метр кубээр илэрхийлнэ. Дараагийнх нь харьцангуй чиг. Тухайн температур бүхий агаарт чигийн хэмжээг байвал зохих чигд нь харьцуулсан харьцаа. За, тэгэхээр энэ байвал зохих гэдэг үнэмлэхүй чигийн багтаамж гэдэг. За, үүнийг бид нар хуваар илэрхийлнэ. Дутмаг чиг. Тухайн температуртай агаар усны уураар ханах хүртэл дутуу байгаа чигийн хэмжээ. Агаар хуурай байх тусам дутмаг чигийн хэмжээ их болно. За, үнэмлэхүй чигийн багтаамж. Тодорхой температуртай нэгж эзэлхүүн агаар шингээч болох усны уурын дээд хэмжээ. Энэ нь тогтмол байдаг. За, үүнийг бүгдээрээ дахин сэргээн санаа. Тухайлбал агаар хасах 20 Цельсийн хэмтэй байхад тухайн агаард байж болох одоо үнэмлэхүй чигийн хамгийн их хэмжээ нь бол ойролцоогоор 1 грамм, 1 метр куб агаарт 1 грамм усны уурын одоо агуулагдана гэсэн үг. За, тэгвэл агаар тэг хэмтэй үед 1 метр куб агаарт 486 буюу ойролцоогоор 5 орчим грамм усны уур агуулагдана гэсэн үг. Харин агаарын хэм нэмэгдээд 20 хэм болох үед 1 метр куб агаарт 1732 буюу ойролцоогоор 17 грамм усны уур агуулагдана гэсэн үг. Тэгэхээр дулаан агаар их чигийг агуулах чадвартай бол хүйтэн агаар бага хэмжээний чигийг агуулна гэсэн үг. Үнэмлэхүй чигийн багтаамжийг өмнө хэлсэн тогтмол байдаг гэд. Тэгэхээр 10 дугаар ангийн сурах бичгийн 78 дугаар хуудасны хүснэг 4-ийн 4-ийг ажиглаж дэвтэртээ үүнийг тэмдэглэж аваарай. За, энд тухайлбал агаар хасах 30 химийн хүйтэн үед үнэмлэхүй чигийн багтаамж буюу 1 метр куб агаарт 0.44 грамм одоо усны уур агуулагдах нь. Харин агаар нэмэх 30 химд агаарын одоо үнэмлэхүй чигийн багтаамж нь хамгийн ихдээ ойролцоогоор 30 гаруй грамм усны уур агуулагдах нь. Агаард байх ёстой чигийн хэдэн хувь одоо байгааг харьцангуй чигээр илэрхийлнэ. За, тухайн температур бүхий агаарын үнэмлэхүй чигийн хэмжээг үнэмлэхүй чигийн багтаамжт нь харьцуулж олно. За, 0-аас 100 хүртэлх хувь хэмжээ гарна. За, энэ дээр харьцангуй чигийг R үсгээр, за, үнэмлэхүй чигийг жижиг E үсгээр, үнэмлэхүй чигийн багтаамжийг том E үсгээр шилжүүлнэ. Хувь хэмжээ гарах учраас энд бүгдээрээ 100% гэсэн одоо хэмжээсийг ашиглана. За, хэрвээ харьцангуй чиг нь 0 гарна, тэг гарна гэх юм бол агаар маш хуурай буюу агаарт усны уур огт байхгүй гэсэн үг. Гэхдээ дэлхийн гадарга дээр хамгийн хуурай сахарын цүлд одоо тухайлбал харьцангуй чигийн хэмжээ 20 орчим хувь байдаг. Хэрвээ харьцангуй чигийн энэ 100 хэмжээ 100% хүрэх юм бол бид нар мананг олж харна гэсэн үг. Дутмаг чигийн хэмжээг тооц харгачлал. Агаарын температур буурх үед тэр агаарын чигийн багтаамж мөн багасна.
үнэмлэхүй чиг ба чигийн багтаамжийн ялгуураар илэрнэ. За 1 метр куб агаарт хичнээн грамм байгаа вэ гэдгээр илэрхийлэн хариулт нь сөрөгтэй гарах бөгөөд тэг гэсэн хариулт гарч болно. За энэ дээр хариулт бол дутмаг чиг дээр дандаа сөрөг хариулт гарна. За тэгтээ тэнцүү үед агаар бол чигээр өрдөөс огт таагүй буюу чигийн багтаамж одоо хамгийн өндөр буюу агаар тухайн температуртаа агаар байж болох бүх чиг тэнд байна гэж ойлгох нь байна. За энд дутмаг чигийг D үсгээр үнэмлэхүй чигийг E үсгээр үнэмлэхүй чигийн багтаамжийг том E үсгээр тэмдэглэнэ. Үнэмлэхүй чигийн хэмжээг тооцох аргачлал. Агаар тухайн үед би усны уурын хэмжээ харьцангуй чиг ба үнэмлэхүй чигийн багтаамжаар тооцоолно. Мөн адил грамм метр кубээр илэрхийлнэ. За энэ дээр болохоор үнэмлэхүй чиг, за харьцангуй чиг, үнэмлэхүй чигийн багтаамж эргээд энэ хуваар илэрхийлэгдэнэ. За энэ дээр бүгдээрээ 18 оны эсэлтийн ерөнхий шалгалтын газар зүүн А хувилбарын 2 дугаар хэсгийн даалгаврыг харж байна. За агаарын температур 10 хэм, харьцангуй чиг 80%, үнэмлэхүй чигийн багтаамж 941 грамм метр куб бол үнэмлэхүй чиг ба дутмаг чигийг олно гэдэг. За энэ дээр одоо бидний анхаарах ёстой гол өгөгдөл юу вэ гэвэл 100-ны наривчлалтай тооцоороо хэрв 1000-ны орн нь 5 буюу түүнээс их бол 100-ийн орныг нэмгээр нэмэгдүүлэн тооцоороо гэж байгаа. Тэгэхээр хүүхдүүд та бүхэндээ өгөх одоо гол сануулга зүйл юу вэ гэхээр эхний ээлжинд бид нар яг тэр материал дээр байгаа өгөгдлийг бүрэн 100% уншиж дуусгах хэрэгтэй. За одоо хэрвээ энэ тоог бид нар яг энэ өгөгдлийг дутуу уншаад үл ойшоох юм бол бидний бодлын хариу өөр гарна гэдгийг маш сайн анхаарах хэрэгтэй. За тэгээд бидний олох зүйл юу вэ гэвэл үнэмлэхүй чиг. За үнэмлэхүй чиг дээр ABC гэсэн 3 ямарч байсан тоо бичигдэх нь. За дутмаг чиг дээр хасах түрүүн бид нар ярьсан те хасах тоо гарна гэж сөрөг тоо гарна гэд. Тэгвэл хасах тэмдэг нь өгцөн мөн 3 орнтой за тоо байх нэ. За тэгээд одоо бүгдээрээ бодлогоо үзье. Биднэрт өгөгдсөн өгөгдөл бол температур 10 хэмтэй. За харьцангуй чиг 80%тай. А үнэмлэхүй чигийн багтаамж нь 941 грамм метр куб байх нь. За бидний олох зүйл бол одоо үнэмлэхүй чиг буюу E, дутмаг чиг буюу D-г олох нэ. За тэгэхээр одоо өмнө бичсэн томьёонуудаа бүгдээрээ дахиж харъя. E тэнцүү үнэмлэхүй чиг тэнцүү харьцангуй чигийг үрчих нь үнэмлэхүй чигийн багтаамж хуваах нь 100% гэдэг. За энэ дээр бүгдээрээ бүх энд өгөгдсөн тоонуудаа орлуулж бичээ. 80-ыг үрчих нь 941, хуваах нь 100 гэхлээр 80-ыг 941-ээр үржүүлэхээр 752.8, 100-д хуваахлаар 7 бүхэл 1528 гарч байгаа. За тэгэхээр өмнө түрүүний анхаараарэ гэсэн 1000-ны орныг 100-ийн орнолоо шилжүүлнэ гэж ярьсан тийм ээ. Тэгэхээр энэ 8 гэдэг тоон 5 гэдэг тооноос их учраас энэ хоёрын тоог энд 3 болгож нэмэгдүүлсэн байж байгаа. Хэрвээ энэ одоо асуултынхаа төгсглийн хэсгийг анхаарч уншаагүй байсан бол одоо тухайлбал 3-ийн орнд бид нар 2 гэдэг тоог бичснээр энэ С гэдэг дээр бид нар оноо алдна гэсэн үг. За тэгээд яг одоо нөгөө гүйцэтгэх хариул A бол 7, B нь 5, C нь 3. За тэгээд хаалтан дотор энэ тоогоо хийгээд энийг хариултынхаа хуудсан дээр яг эдгээр тоонуудыг зөв очиж тодруулан одоо тэмдэглэх ёстой. За одоо түрүүн бид нарт олдсон зүйл болохоор үнэмлэхүй чигээ олсон. Одоо дутмаг чигээ олноо. За дутмаг чигийн томьёогоо сань, D тэнцүү үнэмлэхүй чигээс салсах нь үнэмлэхүй чигийн багтаамж. Нөгөө нэг тодорхой температурт байгаа байж болох дээд хэмжээний чигийн хідэн яг одоо байгаа даа хідэн дутаад байгаа вэ гэдгээ бид нар одоо илрүүлэх чинь тийм ээ. За тэгэхээр саяын өмнөх слайдн дээр харагдсан нөгөө нэг жижиг E буюу үнэмлэхүй чиг 753 гарсан 753-аас 900-ны нийт агуулах боломжтой чигийн дээд хэмжээ буюу 941-ийгэ бичгээр хариулт нь сөрөг тоо буюу 183 гэж гарч байна. За тэгэхээр D тэнцүү 1, E тэнцүү 8, F тэнцүү 3. За тэгээд ийм хариу гарах нэ. За тэгэхээр одоо эсэлтийн шалгалтын дээр хэрвээ та нарт энэ хасах гэдэг энийг өгсөн байгаа бол ямар ч байсан энэ тэмдгээ бол тэн дээр бичихгүй гэсэн үг хариултынхаа хуудсан дээр. За дараагийн ойлголт агаарын даралт. За дэлхийн гадаргын тухайн нэгж талбай дээр дарж буй агаарын багны жинхэлдэг агаарын даралтыг хэмжихдээ барометрыг ашигладаг. За тэгэхээр газар зүй 7-р ангийн сурах бичгийн 34 дахь хуудсан дахь мэдээллийг дэлгэрүүлж уншаарай. За барометрын багж бол энэ. За эдгээр зүүнүүд ямар тоо хэмжээг заадаг вэ гэдгийг энэ сурах бичгээс дахин уншиж мэдлэг ойлголтоо баттгаарай. Агаарын даралтыг хэмжих үндсэн нэгжүүд байдаг. За
энэ дээр миллибарыг МБ үсгээр гектопаскалыг ПА буюу гектопаскал гэдэг нь товчлоор миллиметр мөнгөн усны баг нь гэдгийг ингэж товчилж үздэг. За 1 миллиметр мөнгөн усны баг нь 133 миллибартай мөн 133 гектопаскалтай бол тэнцдэг байж байгаа. За 1 миллибар гэдэг бол 0.75 миллиметртэй тэнцдэг мөнгөн усны багны миллиметр гэсэн хэмжээ байдаг. Тэгэхээр 10 дугаар ангийн сурах бичгээ дахиж унших нь. За 1 миллибар тэнцүү 1 гектопаскал, а 1 паскал нь 0.01 гектопаскалтай тэнцдэг. За 1 миллибар 100 паскалтай тэнцэнэ. За тэгэхээр хэвийн даралт гэдэг ойлголт байдаг. 45 градусын өргөрөгт тэг температуртай далайн түвшин дээрх агаарын даралт нь 760 мм мөнгөн усны багантай тэнцүү байх ба үүнийг хэвийн даралт гэж үздэг. За энэ нь далайн түвшин дээрх 1 см квадрат талбайд 1033.3 грамм жингээр даралт үзүүлж байна гэсэн үг. Агаарын жин байх нь тийм ээ. За агаарын даралтын ялгаа өөрчлөлтөд нөлөөлөх хүчин зүйлсүүд байдаг. За гурван хүчин зүйл байдгийн хоёр гол хүчин зүйлийг энд бүгдээрээ сэргэн санай. Эхнийх нь температураас хамаарна. За агаарын температур буурахад даралт нэмэгдэж, температур өсөхөд даралт буурдаг. За температур нэмэгдэхэд агаарын молекулуудын хөдөлгөөн ихсэж, улмаар агаар сэргэжин, температур буурахад агаар нэвтэрч хүндэрдэг. Үүнийг бид нар өвлийн улиралд Монгол орондоо орж ирдэг антициклонтой холбон тайлбарлах боломжтой. За дараагийнх нь өндрөөс хамаарх нь. За өндөрлөө агаарын даралт буурна. Энэ нь өндөрсөх тусам агаарын багны жин хорогдохоос гадна агаарын нэгт буурдагтай холбоотой. За энэ дөрөлтөгдөөг 3 дахь үзүүлэлт бол өргөргөөс хамаардаг. Энэ нь дэлхийн татгуучтай холбоотой боловч маш өчүүхэн бага одоо өөрчлөлт гардаг учраас үүнийг бид нар бодлоготой төдийлөн оруулдаггүй. За өндөрших тусам даралт буурдаг зүй тогтлыг ашиглан гадаргын өндрийг тооцоолж болдог. Үүнийг барометрийн хэмжилт гэнэ. За энэ газар зүй 10 дугаар ангийн сурах бичгийн 69-р хуудсан дээрс илүү дэлгэрүүлж харах боломжтой байж байгаа. За бидний одоо гадаргын өндрийг тооцоолох буюу гадаргын өндрийг ааш үсгээр за P1 буюу эхний цэгийн байршилд за P1-ийг бид нар ихэвчлэн уулын бэл буюу хамгийн их даралт байгаа хэсгийг P1-ээр нь тэмдэглэдэг. За P2 гэдэг бол даралт нь одоо буурж байгаа тэр цэг ихэвчлэн одоо бодлого дээр орж ирдэг. За Т бол хоёр цэгийн дундаж температур, А бол хийн тэлэлтийн эзэл одоо коэффициент байж байгаа. За энэ болохоор тогтмолтой буюу T-1000-ийн 4 гэсэн үзүүлэлт байдаг. За тэгэхээр эхлээд хоёр цэгийн температурынхаа дундаж утгыг олоход эхний цэгийн температур дээр хоёр дахь цэгийн температурыг нэмж хоёр туваахлаар энэ хоёр цэг дэх агаарын температурын одоо дундаж утга нь гарч ирнэ. За тэгээд бодлого дээр уулын бэлдэх агаарын температур 18.6 хэм, агаарын даралт 840 мм мөнгөн усны баг нь уулын оройд дэх агаарын температур 11.4 хэм, агаарын даралт 810 мм мөнгөн усны баг нь бол гадаргын өндрийг тооцоолох. За тэгэхээр яг саяхан одоо тамионуудыг бүгдээрээ хэрэглэн гэсэн үг. Тэгэхээр бидэнд мэдэгдэж байгаа зүйл юу вэ гэвэл температурууд өгөгдсөн байна, тий? Уулын бэлба, уулын агаар одоо дээд хэсэг дэх температур байна. За тэгэхээр энэ температуруудаас эхлээд бүгдээрээ дундаж температурыг нь олъё. За үүний дараагийн үгдэл бол нөгөө уулын бэлба, уулын орой хэсгийн агаарын даралт өгөгдсөн байна. Тэгэхээр энд одоо улаанаар тэмдэглэсэн байгаа хоёр цэгийн дундаж температурыг бид нар энэ томьёогоор олоод эндээ бичнэ гэсэн үг. За тэгээ хийн тэлэлтийн коэффициент бол тогтмол. За тэгээ бидний олох зүйл гадаргын харьцангуй өндөр. Тэгэхээр гадаргын харьцангуй өндрийг түрүүний слайд дээр үтсэн барометрийн хэмжилтийнхаа томьёогоор одоо олно гэсэн үг. За одоо энэ дээр ингээ орлуулга хийгээд бичгээр 16000. За энэ 16000 гэдэг бол одоо тухайн агаарын одоо нэг ижил агаарын орчиндх хэмжээс үүждэг. За тэгээд энэ нь болохоор гад уулын бэл болон оройн хэсэгтэй учраас 8000-ыг үрчгэн 2 гээд 16000 болдог. За энэ нь болохоор уулын бэлийн даралт, энэ уулын оройн хэсгийн даралт. За тэгээд энэ 15 болохоор нөгөө дундаж температурыг олсон байдал. Бид нар энэ дээр нэгжийн тэмдэг буюу одоо хичнээн метрийн өндрийн зөрүүтэй вэ гэдгийг мартаж болохгүй. За хоёр дахь бодлогыг хамтдаа бодъё. Температур 25 хэм, Т1 буюу одоо нам хэсгийн температур 25 хэм. За өндөрлөг хэсгийн температур 15 хэм. За агаарын даралт 850 мм мөнгөн усны баг нь. За уулын орой хэсгийн агаарын даралт 750 мм мөнгөн усны баг нь байсан бол харьцангуй өндрийг олоорой. За яг түрүүнийхтэй ижилхэн бидэнд одоо өгөгдсөн байгаа зүйл бидний олох ёстой зүйлсийг одоо энд харуулж байна. За одоо яг түрүүнийхтэй адилхан нөгөө томьёолууд маань ижилхэн гарч ирнэ тийм ээ. За тэгээд энэ дээр байгаа зүйл бол нөгөө уулын оройн хэсгийн уулын бэлийн
баралтууд орж ирнэ. За тэгээд нөгөө хоёр уулын бил болон орой хэсгийн температурын дундаж утх нь энэ дээр орж ирж байна. За бусад өгөгдлүүд нь болохоор тогтмол. За энэ дээрээс 1080 гэсэн хариу бол гарч ирэх нэ. 2017 оны эсэлтийн ерөнхий шалгалтын А хувилбар 2 дугаар хэсэг 2 дахь даалгавар дээр Сүхбаатар хотод цагаагаарын мэдээгээр агаарын даралт 798 гектапаскал, А хотод агаарын даралт 860 гектапаскал гэжээ. Хоёр хотын агаарын даралтын зөрүү ба орших өндрийн зөрүүг тооцоолоорой гэсэн өгөгдөл байна. За биднэрт одоо энэ өгөгдлүүд дээр дамжуулаад олж харах хэдэн зүйл байж байгаа. Жишээлбэл агаарын даралтын зөрүүгээд AB гэсэн хоёр оронтой тоон хариулт байх бол дараах нь хотын орших өндөр CDE гээд гурван оронтой тоо гаргаж ирэх нэ. Тэгэхээр бодит хэрэгтээ бас энэ хоёр оронтой тоо гарах байтал гурван оронтой та гаргасан бол энийгээ дахилж нягтлах ёстой гэсэн үг. За тэгээд биднэрт бас дэлгэрүүлж харах зүйлс байж байгаа. Газар зүйн 8 дугаар ангийн сурах бичгийн 51-р хуудаснаас дэлгэрүүлж үзээрэй. Энд дээр юу байгаа вэ гэхээр өндөр ихсгэд агаарын даралт 100 м тутамд 10 гектапаскалаар буурна гэж байгаа. Тэгэхээр биднэрт мэдгэж байгаа зүйл бол P1, P2 буюу уулын бил, уулын оройн хэсгийн агаарын даралтууд өгөгдсөн байна. За тэгэхээр одоо энэ даралтын зөрүүн хід байгаа юм бэ гэхээр уулын бил дэх агаарын даралтаас уулын оройн хэсгийн агаарын даралтыг хасна. За ингээд бичгээр 860 гектапаскалаас 798 гектапаскалыг хасгаар 62 гектапаскал даралтын зөрүү байна. За тэгвэл агаарын даралтын зөрүү нь болохоор A6, B2. За тэгээд энэ хариу ингэж тэмдэглэгдэх нь байна. За 100 м тутамд 10 гектапаскал юм бол 62 гектапаскал нь хэдэн метрийн одоо өндөрт ялгарч гарах вэ гэдэг дээр хэлбэр одоо тэгтгэл зохион. За энэ дээр 62-ыг 100-аар үржүүлээд 10-т хуваахаар 620 метрийн өндрийн зөрүү гарч ирж байна. Тэгээ хоёр хотын орших өндрийн зөрүү бол 620 метр, C бол 6, D 2, E тэг гэсэн 3 оронтой хариу гарч байна. За жишээ бодлого. Уулын харьцангуй өндөр 400 метр, уулын бэлд агаарын даралт 960 гектапаскал, уулын орой дэх даралтыг тооцоолоорой гэд. Зарим тохиолдолд ийм бас бодлогон дээр зураг орж ирэхийг бид нар үгүйсэхгүй. Тэгэхээр энэ бол Уралын нурууны нэг хэсэг харагдж байна. За энэ ногоон өнгөөс ихсүүлээд одоо тэгш тал эхэлж байгаа. Тэгэхээр бид нар уулынхаа бэл гэдгийг энэ цэгээс авч үзэн уулын орой хэсэг буюу биднэрт мэдэгдэж байгаа одоо ойлголт бол энэ өндөр байх нь тийм ээ. Дараагийн өгөгдөл болохоор уулын бэл хэсгийн агаарын даралт. За бидний оолох хэсэг нь болохоор уулын орой хэсгийн агаарын даралт байна. За тэгэхээр мөн түрүүн сануулж хэлсэн 100 м өгсгөд агаарын даралт 10 гектапаскалаар буурна. Бидэрт өгөгдсөн өгөгдлүүд бол энд байх нь. Тэгээд 100 м-т 10 гектапаскал юм бол 400 м-т хэдэн одоо гектапаскалын өөрчлөлт байна вэ гэдгийг олохоор энд 40 гектапаскал гэдэг хариу гарч ирнэ. Уулын орой хэсгийн агаарын даралтыг бид нар олохын тулд уулын бэлийнхаа даралтаас нөгөө өндрийн зөрүүнээс үүсэж байгаа даралтынхаа өөрчлөлтийг бид нар энд гаргасан тэр өөрчлөлтөө энд хасаад өгчгөн. Тэгэх юм бол 960-аас 40-ыг хасаад 920 гектапаскал гэдэг хариу гарах нэ. Уулын орой хэсгийн агаарын даралт 920 гектапаскал байх нь. За ингээд эсэлтийн ерөнхий шалгалтанд бэлж байгаа сурагчдаа амжилт хүсье.